Бид газрын диваажин Хайнан, Бээжингийн Universal Studio, Жинийн Хөх хот, Вьетнам, Таиланд, Турк улсын үзэсгэлэнт хотууд, Маньчжур хайлар, Энэтхэгийн Дэли гэх мэт дэлхийн өнцөг булан бүрт аялуулах гүүртэн болохоор ажиллаж байна. Та манай аяллуудыг сонгож таван одтой зочид буудал, улс үндэстний амтат хоол, жуулчдад зориулсан тусгай үзүүр үйлчилгээ, дэлхийн гайхамшгуудыг нүдээр үзэхийг хүсвэл бидэнтэй холбогдоорой. Харилцах утасны дугаар 80 00 28 28. Дэлхийг тойрох гүүртэн болъё. Хөгжилтэй аялал компани. Монгол хүн та аялахад бэлэн үү? Хорвоо ертөнцийн гайхамшигт тогтоц, үзэсгэлэнт байгалыг тольдож, гадны орны хөгжлийг нүдээр үзэж, сэтгэл юугаа баясган бүтэн жилийнхээ аль жалыг тайлахаар гэр бүл анги хамт олноороо аялалд гарахаар зэхэж байна уу? Тэгвэл аялал жуулчлалын үйлчилгээгээрээ монголчуудынхаа сэтгэлд хэдийн нийцэж итгэлийг нь олж чадсан хөгжилтэй аялал компани та бүхнийг Хөх хот газрын диваажин Хайнань арлын аялалдаа урьж байна. Та мөрөөд, бид биелүүлье. Хөгжилтэй аялал компани. Дисгэм өвлийн хүйтнээр дотны хайртай бүхнээ баярлуулах ухаанаа та хараахан олоогүй байгаа юм биш биз? Та манай аялалд явснаар Хайнань арлын алтан нар, торгон элс, цэнхэр далайн эрэгт алжаал тайлан амрахаас гадна АСЭМ-ийн төв ордноор зочилж, Уйда далайн эргээр зугаалan Хятад үндэстний амтат хоолыг зооглон агаарын лифтээр сармагчингийн аралд зорчин байгалийн сайхныг мэдэрч сармагчингийн үзүүлэх тоглолтыг үзэн тэдэнтэй хамт зураг авах болно. Хайнань арал нь баруун талаасаа Вьетнам, зүүн болон өмнөд талаараа усаар Филиппин, Малайз, Индонез улстай тус тус хилэлдэг. Нутаг дэвсгэрийн хэмжээ нь 33 920 км квадрат. Та манай хөтөлбөрт хамрагдсанаар Хайнань арлын хамгийн үзэсгэлэнт хэсэг болох баруун аралд очиж наранд биеэ шаран, дэлгүүр хэсэх, массаж хийлгэх, тоглолт үзэх, бүжгийн талбай дээр бүжиглэх зэргээр бүтэн өдрийг өөрийн хүссэнээрээ өнгөрөөх боломжийг танд олгож байна. Манай хөтөч танд мэргэжлийн зөвлөгөө өгч цагийг тань үр бүтээлтэй өнгөрүүлэхэд туслах болно. Мөн та Лимио үндэстний эртний тосгоноор зочлон тэдний аж амьдрал ахуйтай танилцаж урлагийн тоглолтыг үзэж сонирхоно. Амьдрал амттай, аялахад бүр ч амттай. Зөвхөн сонсож байсан бүхнээ бодитоор харж мэдэрч сэтгэл юугаа баясган тархи оюунаа амраах нь хамгийн сайхан амралт болдог юм. Тиймээс аялагч та шинэ оны босгон дээр найз нөхөд, гэр бүл хамт олноороо хаа нэг тийшээ аялах гэж байгаа бол хөгжилтэй аялал компани Хөх хот газрын диваажин Хайнань арлын аялалд хамрагдаарай. Таны дэлхийг тойрох гүүртэн болъё. Хөгжилтэй аялал компани. Бид газрын диваажин Хайнан, Бээжингийн Universal Studio, Жинийн Хөх хот, Вьетнам, Таиланд, Турк улсын үзэсгэлэнт хотууд, Маньчжур хайлар, Энэтхэгийн Дэли гэх мэт дэлхийн өнцөг булан бүрт аялуулах гүүртэн болохоор ажиллаж байна. Та манай аяллуудыг сонгож таван одтой зочид буудал, улс үндэстний амтат хоол, жуулчдад зориулсан тусгай үзүүр үйлчилгээ, дэлхийн гайхамшгуудыг нүдээр үзэхийг хүсвэл бидэнтэй холбогдоорой. Харилцах утасны дугаар 80 00 28 28. Дэлхийг тойрох гүүртэн болъё. Хөгжилтэй аялал компани. Монголын аялал жуулчлалын салбарт шинэ залуу боловсон хүчин хөгжилтэй аялал компани хамт олон гэр бүл хамт олноор аялах дуртай хэн бүхэнд нэгэн шинэ аяллыг санал болгож байна. Дэлхийд цор ганц өвөрмөц тогтоц бүхий үүлс хөлөглөж уулс баганадсан Жанжээжээ буюу Тэнгэрийн хаалгын 8 шөнө 9 өдрийн сонирхолтой аялалдаа та бүхнийг урьж байна. Жанжээжээ нь Бүгд Найрамдах Хятад ард улсын Хунан мужид харьяалагддаг бөгөөд аялал жуулчлал их хөгжсөн байгалийн өвөрмөц тогтоц бүхий газар бөгөөд ан амьтан ургамлын нөөц баялаг ихтэй сонирхолтой газар юм. Та манай аялалд хамрагдсанаар Өвөр Монголын өртөө засах орны Хөх хотоор зочилж алдарт Тэнгэрийн хаалга парк, агуу хадны шилэнгүүр, агаарын дүүжин зам, 99 нугачаат замыг дээрээс нь харж алдарт Аватар киноны зураг авалт хийгдсэн сонирхолтой газрыг нүдээрээ үзэж баясгална. Мөн түнчлэн Тэнгэрийн хөвгүн уул, Жанжаажа хүрээлэн, Юанжажа хүрээлэн, Байлун лифт, Алтан ташуур горхи, Хонлон агуй гээд олон үзэсгэлэнт газрыг үзэхээс гадна шопингийн жуулчдад зориулсан Хунан муж, эртний үеийн соёл шингээсэн Хятадын алдартай тоглолтыг үзэн тусгайлан бэлдсэн Хятад үндэстний дээд цэргийн хоол зоглож тансаг зочид буудалд байрлах болно. Та мөрөөд бид биелүүлье. Хөгжилтэй аялал. Хөөш хэлмээ. Үгүй чи ч одоо авч чадахгүй барьж тавиал явж байна. Их нарийн хүн шүү чи нэрээ. Чи ч ёстой бэлэгнүүдийг овоолж өгсөн байна. Тэгэлгүй одоо хар хараасаа дараасан зөндөө баяр болох гээд байна шүү дээ. Чи арай ганцхан тороо юм авсан юм биш үстэй. Миний бэлэгнүүд энэ байна. Энэ хайрын баяр Валентинаар хайртай ханыгаа Хайнан руу. Сайхан бурлуудыгаа сар шинээр Таиланд руу. Мартын 8-наар Маньчжур руу. Цэргийн баяраар найзуудтайгаа Тэнгэрийн хаалгаар аялах нь шүү дээ найз нь. Наад бол чи айгүй бузар хүнтэй л байгаа даа. Үгүй ясын өмнө дээр идрээс чинь хямдхан хөөе. Бид газрын диваажин Хайнан, Бээжингийн Universal Studio, Жинийн хөх хот, Вьетнам, Таиланд, Турк улсын үзэсгэлэнт хотууд, Маньчжур хайлар, Энэтхэгийн Дэлий гэх мэт дэлхийн өнцөг булан бүрт аялуулах гүүртэн болохоор ажиллаж байна. Та манай аяллуудыг сонгож таван одтой зочид буудал, улс үндэстний амтат хоол, жуулчдад зориулсан тусгай үзүүр үйлчилгээ, дэлхийн гайхамшгуудыг нүдээр үзэхийг хүсвэл бидэнтэй холбогдоорой. Харилцах утасны дугаар 80 00 28 28. Дэлхийг тойрох гүүртэн болъё. Хөгжилтэй аялал компани.